улсын хурлын 7-р тойрогт бие даан нэр дэвшээгч хас суурийн ганхуйг иргэд сонгогчдоо уулслаа. Иргэд түүнийг инхүү бие даан нэр дэвшиж байгаад ам сайтай байна. Улсын хурлын сонгуулийн 7-р тойрогт бие даан нэр дэвшигч хас суурийн ганхуйгийн сурталчилгааны нээлт нийслэлийн Баянгол дүүргийн 16-р хорооны нутаг дэвсгэр болох Ганнэгийн менжээс эхэллээ. Ганхуйг нь хүн төвтэй иргэн рүү чиглэсэн бодлогыг дэмжин хэрэгжүүлэх зорилго бүхий хүн ажлын байр хөгжилгэсэн мөрийн хөтөлбөртэйгээр энэ удаагийн сонгуульд оролцож байна. Өнөөдөр бид нар сонгуулийн сурталчилгааныхаа нээлтийг хийлээ. За, ер нь өнөөдрөөс ахуулаад би өөрөө ингээ тойргоор яваад хүмүүстэйгээ уулзаж явна. Өөрөө материалаа тарааж явна. Тиймээс бол би хүмүүстэй бол өөр хөмөрийн өтөр маш сайн тайлбарлаж багч удаж байна. За, ер нь бол одоо бидэрт бол яг нэг хөдөлгөөд цаг нь ирчлээ. 26 жил манангаас өөр сонголт байхгүй юм шиг явж ирлээ. Ард түмэндээ бол би энэ хоёр сонголтоос гадна 3 дахь сонголт байдаг гэдэг нь нотлохыг хүсэж байгаа. Шинэ хүн орох гэхээр хоёр талаас нь завцсараад унгаадаг. Шинэ хүчин гарч ирэх гэхээр хоёр талаас нь завцсараад унгаадаг. Энд одоо зогсоох, энд одоо үгүй гэж хэлэх цаг нь бол ирцэн байна.